Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас гадна PMI Mongolia chapter байгуулга нь Голомт банкны хэрэгжүүлсэн харилцагч төвтэй салбарын бизнес модель нэвтрүүлэх төслийг өндрөөр үнэлж 2017 оны шилдэг төслөөр тодруулсан юм. За Голомт банк 2017 онд бол харилцагч нартаа зориулж маш олон шинжилэлт өөрчлөлтүүдийг хийсэн. За үүний нэг нь бол бизнес процесс реинженеринг байгаа. За манай банкны хувьд бизнес процесс реинженеринг гадны ямар нэгэн зөвлөхгүйгээр бие дааж өөртөө маш амжилттай хийж гүйцэтгсэн. Үүнийг дагаад маш олон процессууд солигдсон. Түүнээс гадна салбар нэгжүүдийн маань физик дизайн, модель, бүтэцгээд харилцагчийн үйлчлэгээд маш олон зүйлүүд өөрчлөгдсөн байгаа. За эдгээр маань харилцагч нарт маань маш их таалагдж байгаа. Үүний илэрлэл нь бол бид нар өнгөрсөн онд салбар нэгжийн маань борлуулалтын тоо 2 дахин өссөн. Мөн зардал орлогын харьцаа маань 30% буурсан гэх мэт амжилттай үзүүлэлтүүд гарсан байгаа. Голомт банк нь тус төслийн хүрээнд өөрийн бизнес төв, салбар, тооцооны төвүүдийн тогтчлт болоод бүхий л үйл ажиллагааг амжилттай шинжилжээ. Ингэснээр харилцагч тав тухтай тоглог орчинд банк санхүүгийн шилдэг бүтээгдэхүүн үйлчилгээг түргэн шуурхай авах боломж бүрдсэн байна. Мөн төслийн хүрээнд харилцагчтай шууд харьцдаггүй, олон давтамжтай хийгддэг банкны зарим ажил болон кредит карт, цалин хэрэглээний зээлийн судалгаа, харилцагчийн хувийн хэрэг, мэдээллийн нэгдсэн стандартын дагуу зохих нэгжид төвлөрүүлснээр салбарын ажилтнуудын дотоод ачаалал буурч, харилцагчдад зориулах цаг хугацаа нэмэгдэж, зээлийн судалгааны чанар сайжрах зэрэг үр дүн үзүүлсэн байна. Голомт банк нь олон улсын хэмжээнд томоохон тооцогддог энэхүү төслийг гадаадын улс орны зөвлөх үйлчилгээг авалгүйгээр өөрсдийн хичээл зүтгэл шаргуу хөдөлмөрөөр амжилттай хэрэгжүүлж харилцагчийн хүлээлтээс давсан өндөр үр дүн үзүүлсэн нь оны онцлог аж ахуй нэгжээр шалгарах үндэслэл болсон байна.